Япон, Солонгос юунд гоё? Надад Монголд байгаа л их таалагдсан. Солонгост бас, Японд бас байхгүй. Тэгээд надад ялангуяа Монгол хүмүүсийн ааш зан их таалагдсан байхгүй юу? Их cool байгаа, шударга байгаа зүйлээ талаар их таалагдсан. Шударга гэвэл би тийм үгүй гэдэг нь гэдгийг шууд хэлдэг гэсэн үг. Жишээлбэл, Японд буюу Солонгост байвал "Аа, тийм ээ. Аа, би жоохон завгүй байгаа юм чи яах вэ" ч юм уу, тий? Жоохон цагаан худлаа гэдэг солонгос хэлээр тийм зүйл зөндөө байгаа байхгүй юу? За, дараа хоол идье гээд сайн хэлдэг байхгүй юу? Харин хоол идэхгүй ерөөсөө. Харин тийм жоохон шударга бус байж магадгүй зүйл зөндөө ярьж ярьдаг соёлтой болохоор давуу тал бас байгаа л да. Харин би тийм таалагдаагүй байсан болохоор Монголд байвал шууд хэлдэг биз дээ. Тийм болохоор би дуртай. Өвөл бас хэцүү биш үү гэж надаас зөндөө асуудаг. Харин би өвөл дуртай. Монголын өвөл дуртай. Яг гэвэл цагаан, тий, цас их ороод цагаан дэлхий болоод би айгүй дуртай байгаа байхгүй юу? Үзэсгэлэнтэй.